Ариун сүнс Христийг ирэхээс өмнө ч гэсэн итгэгчтэй хамт үйж, ертөнцийн эзэнд үнэнч байх хүч чадлыг тэдэнд өгдөг байлаа. Гэхдээ тэр үед ариун сүнс нь зүнж, тахилж, хаад мэтийн сүүхэн хүнд зарим нэгэн онцгой тохиолдолд их хэмжээтэй ирж, тусгай авиас бэлэг өгдөг байлаа. Энэ утгаараа хуучин гэрээний үед ариун сүнсний орш хуйн энгийн, эгэл даруухан байсан юм. Харин ирж байгаа энэ цаг үед ариун сүнс нь бүх анги давхар, бүлгийн хүнээр асгаран цутгах болно. Бид үйл явдал номын 2-р бүлгээс Явгелийн энэ зүгнэл Пентекост баярын өдөр биеснийг мэдсэн. Тэр үед ертөнцийн эзэн ариун сүнсээ өөрийн бүх хүн дээр гайхалтай байдлаар асгаж ирсэн нь шинэ үе эрэх тухай найдвар бодит байдал болж биеснийг үзүүлдэг билээ. Гэтэл Галатад худал сургаал заагчид галатчуудыг зөв шударга амьдрахын тулд өөрсдийн хүчин чармайлтанд найдахыг зааж байснараа шинэ гэрээний эринд ариун сүнс бэлэг авиасыг элбэг дэлбэг өгдөг гэдгийг үгүйсгэж байгаагаа харуулсан юм. Христ ирж буй шинэ үеийг эхлүүлэхдээ ариун сүнсний асрын хэвээлийг авчирсан гэдгийг тэд ухаарсангүй. Үүний хариуд Пул Христ их болсон хэн боловч аль хэдийн түүний хүч чадлаар дүүрэн ариун сүнстэй болсон гэдгийг галатчуудад сануулдаг. Христийн дагалдагчид ариун сүнсний хүч чадалд бүрэн найдах үед ариун сүнс тэдний дотроос гэмээ цагаатгуулсан амьдралын үр жимсийг гаргадаг юм. Пул эцсийн өдрүүдийн тухай онолдоо бат найдаж байсныг харж болох сүүлчийн хэсэг бол шинэ бүтээлийн тухай санаа юм. Энэ санаа түүний захидлын төгсгөлийн үгэнд гардаг. Пул Галатийн 6-р бүлгийн 15-16-д үүнийгээ юу гэж бичсэнийг үздэгэй. Хүн хөвч хөндөлсөн хэсэг нь ертөнцийн эзэнд одоо огт хамаагүй. Тухайн хүн ариун сүнсний хүчээр өөрчлөгдөж, шинэ бүтээл болох нь хамгийн чухал үйлээ. Энэ замаар явж буй бүх хүн амар тайван, хайр өршөөлийг хүртэх болдог. Ертөнцийн эзнийг хүндлэгч израилчуудтай адил боллоо. Олон талаараа дээрх хоёр ишлэл нь Галат номд танилцуулсан үзэл санааг бүхэлд нь хураангуйлан хэлжээ. Пулийн бодлоор бол түүний эсэргүүцэгчд нь хөвч хөндөх ёслолд хэтэрхий их ач холбогдол өгсөн байсан. Харин Христ ирсэн учраас тухайн хүн хөвч хөндүүлсэн хэсэг нь одоо огт хамаагүй болсон байна. Үүний оронд хамгийн чухал зүйл бол хүн бүр шинэ бүтээлийн нэг хэсэг болсон явдал байлаа. Энэ талаараа Пул эсхатон буюу төгсгөлийн үеийн Христийн эхний эрэлтээр ирсэн гэдгийг, мөн Христ орчлон ертөнцийг бүхэлд нь шинчилж шинэ бүтээл болох ажлаа эхэлсэн гэдэгт итгэж байсныг та нар санаж байгаа байх. Бүх юмыг ийхүү шинэ эмгцэгцтэй болгосон нь ертөнцийн эзний хүмүүст асар их эвэлийг авчирч, хуучин бүтээлийн арга замыг бүхэлд нь халахсан байна. Христийг ирэхээс өмнөх үеийн амьдралын арга барил руу эргэж буцахын оронд шинэ бүтээл болж амьдрах нь итгэгч хүн бүрийн хамгийн их санаа тавих зүйл юм. Пулийн үеэс эхлээд Христийг эргэж ирэх хүртэл Христийн дагалдагч бүрийн чухалчлан анхаарах зүйл бол шинэ бүтээл болсон амьдралаар амьдрах явдал юм. Тэгээд Пулийн хэлснээр бол ийм сонголт хийсэн хүн бүр ертөнцийн эзний хүндлэгч израильчуудын нэг хэсэг болдог юм. Энэ хичээлээр бид Галатийн сүмүүдэд бий болсон төвөгтэй асуудлуудад Пул хэрхэн хариу өгсөн тухай үзлээ. Бид Галатад байгаа худал сургаал заагчдын нөхцөл байдлыг, тэдэнд бичсэн Пулийн захидлын агуулгыг, тэгээд эцэст нь Галатад гарсан төвөгтэй асуудлуудад Пул хандахдаа өөрийнхөө баримталдаг эцсийн өдрүүдийн тухай онолдоо хэрхэн тулгуурлаж байсныг үзлээ. Бид галатчуудад өгсөн Пулийн хариултыг эргцүүлэн бодож байхдаа өмнө нь тулгарсан ноцтой асуудлаар нь дамжуулан Пул тэднийг хэрхэн газарчилж байгааг хараад өнөөдөр ч гэсэн Пул бидэнд хандаж үгээ хэлж байгааг ойлгодог билээ. Өнөөгийн Христэд итгэгчд байнга галатчууд шиг амьдардаг. Бид Христийн эхний эрэлт нь хүн төрөлхтний түүхийг ямар их өөрчилснийг мартдаг. Бид галатчуудтай адил Христ тун өчүүхэн зүйл хийсэн юм шиг авирлаж амьдралдаа бүтлгүйтэж цөхөр суурилвэ. Харин Пулийн теологийн гол цөм нь галатчуудад хэрхэн хүрч байсан шиг бидэнд ч гэсэн үгээ хэлсээр байна. Христ биднийг өнөөгийн энэ муу ёрын үеэс гаргасан учраас ирж буй эвэлийн үед байгаа юм шиг амьдарч чадна. Бид Христэд байгаа шинэ бүтээл рүү зүрх сэтгэлэн хандуулна. Христийн тухай сайн мэдээ нь үнэхээр сайн мэдээ болохыг мэдж авна. Христ хүн төрлөختөнд авралыг авчирсан бөгөөд бидэнд өнөөдөр ч гэсэн энэ авралыг авч амьдрах асар их боломж байсаар л байна. Хуулийн теологийн цог 2-р хичээл. Хууль ба Галат аймгийнхан. 3-р хэсэг төгсөв. Игл телевизийн дуу жилийн студи 2009 он.